Монгол Улсын засгийн газар нууц тогтоолын дагуу 750 шонхор шувууг экспортлсон гэсэн мэдээллийг Улсын хурлын гишүүн хоёр өчигдөр задлсан. За хэдийгээр нууц тогтоол гаргасан боловч шонхор шувууг экспортлаагүй гэж тухайн үеийн байгаль орчин сайд нь мэдээллээ. Энэ хоёр гишүүний хувьд гарцаагүй үнэн гэж мэдээлж байгаа юм а. Бангорон дарга. Засгийн газрын нууц тогтоол гэж юм байна. Нууц тогтоолоор 750 шонхор шувууг зарсан байна. 850 жилийн ойд Монголын нууц төвчөний 850 жилийн ойд зориулаад шонхор шувууг үндэсний бахархалт шувуугаар зарлаад гадагшаа гарах бүх юм хорьсон юм Монгол улс. Төрийнхөө одоо хамгийн бахархалт одоо эренгийн шувуу гэдэг. Үндэсний одоо бэлэг тэмдэг болгосон. Засгийн газар нууц тогтоол гаргаад байгаль орчны яа 750 шонхор шувуу зарсан байна. Энтэй холбоотой олон сая долларын ашиглалтын асуудал гарсан байна. Энийг нэг банк оронд мэдээл сонсхой хүсэж нэлтээгээр. Заавал сонсох хэрэгтэй. Тагнуул, гайл бүх мэдээллүүд ирсэн. Экспорт гарсан ачигдсан. За 200-аас 300 шонхор шувууг экспортлоход 15 тэрбум төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлдэг. Хэрвээ 750 шонхор шувуу экспортлсон бол 30 гаруй тэрбум төгрөгийн асуудал сөхөгдөх юм. За хууль хяналтын байгууллага илрүүлээгүй нь засгийн газар нууц тогтоолоор гүйцэлдүүлсэнтэй холбоотой гэж тайлбарлаж байгаа. За тухайн энэ салбарын сайд нууг асуудлыг үүсгэж байна. Түүний мэдээлж байгаагаар бол Монгол улс жилдээ 250-300 шонхор шувуу экспортлж үнээс 15 орчим тэрбум төгрөгийг улс орн нутгийн төсөвт төвлөрүүлдэг гэж ярьлаа. Ямар ч боломж байхгүй, гарч байгаагүй аль ч сайдын үуч шүү. За би энэ бүр онц хариуцлагатайгаар хэлье. Би бас энэ ажлыг хариуцчихсэн үнийг хэлж шít. Нэг 250-200 даа, за 300-ийн хооронд л гарч исэн тийм шийдвэрүүд өмнө ч байсан, одоо ч байдаг. А тэгээд инкварийн ярьж байгаа шиг тийм 750-ыг нэг жил олгоод гаргаал тэгэл одоо манай хууль хяналтын байгууллага тагнуул цагдаа нүдэн анаата сууж исэн гэж одоо ийм юм ярьж болохгүй шүү. Тэгэхээр улсын хурлын гишүүн юу ярьсан ч хамаагүй дур зоргоороо ярьж болдгиймээ гэж одоо ярьж болохгүй. А ер нь бол өнөөдөр манай энэ улс төрчдийн энэ хариуцлагагүй мэдгэлүүд бол нийгмийг ингээд нэг юм бужигнуулсан, талцуулсан, хуваасан энэ мэдээллийн үнэн худлыг бол яг иргэн хүн эсвэл фейсбુક уншиж байгаа хүн шүү чадахгүй штеп. Эдлэг шонхор шувуу бол үндэсний бахархалт шувуу. Энэ чухалгаараа арилжааны зориулалтаар гадагш нь гаргахыг хориглосон байдаг. Харин бэлэглэлийн шугамар гадны төлөөлөгчдөд өгтгөө. Ингэхдээ тухайн шонхор авахгүй байгаа улс нь элчин сайдын ямаараа дамжуулж тодорхой шаардлагуудыг хангасан тохиолдолд өгдөг юм аа.